За сайн байцгаана уу наа төгөлдөр гэдэг. Би 23 настай. Яа энэ миний ярьжсэн гой нүдтэй залуу шүү дээ. За анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуульд хүний хэмж мэрэгчлэр энэ жил төгсөх гэж байгаа. За 30 минутаар амжи хурдан явчи. Яа ямар амжилттай юм бэ? Иймэрхүү л зүгээр юм уу? Бас амжилттай. Өглөө босч ирчээд найд залуухан сараачиг өмсөд өндөг шарц ирчдэг гэсэн. Аа, тэрүүд сүйлсэн болоо. Шигэр томдуулсан юм уу? Онцгой бүтээлийг ойрхоос